Сайн байцгаана уу? Би 102 дугаар цэцэрлэгийн эрхлэгч одоо Батгэрэл байна. Би боловсролын байгууллагад одоо 37 дахь жилдээ ажиллаж байна. Манай цэцэрлэг бол 2013 онд үүсэн байгуулагдаад одоо 10 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. За, банкуудын санаачилсан тэрбум мод одоо сангийн нээлттэй одоо төслөөр манай цэцэрлэг одоо тэрбум модын одоо төсөлд бол хамрагдсан. Үйл ажиллагаа маань одоо жигд одоо сайхан ингээ явагдаж байна. За, одоо гараад төслийн одоо талбайтайгаа танилцъя. За, төслийн одоо 700 одоо мод бол таригдсан. За, үүнээс бол манайд одоо 500 одоо ширхэг нь бол хайлас мод, 200 ширхэг нь бол гоёлын мод бол таригдсан байгаа. За, цэцэрлэг маань одоо 200 одоо 78 модтой, 6 төрлийн модыг одоо тарьсан байгаа. Мөн одоо 307 метр квадратад одоо зүлэгжүүлэлт хийсэн байгаа. А цэцгийн мандал одоо 700 ширхэг одоо цэцгийг 50 метр квадратад одоо хийсэн. 300 метр квадратад нь зүлэгжүүлэлт хийсэн байгаа.